Эрүүл мэндийн үндэсний төв олон улсын стандартад нийцсэн төрөх тасагтай боллоо. Амарчгаар очисон их сонголтоор усан дотор төрж болохоос гадна аав нар нь хамт байх боломжийг бүрдүүлжээ. Эмнэлгийн гадаа цай хоол барьж хүлээд суудаг цаг ард хоцорч дотроосоо шүл цайгаа хүлчилгээг нэвтрүүлж эхэлсэн байна. Байгуулагдсан цагаас хойш 35 жилийн хугацаанд нэг ч удаа их засварын ажил хийгдэж байгаагүй. Эмлэг ийхүү зарим тасгуудаа иж бүрэн шинжилж эхэллээ. 1985 онд баригдсан цагаас хойш нэг ч засвар үйлчилгээнд орж байгаагүй эхнийхээсээ эмэгтэйчүүдийн зөвлөх поликлиник төрх тасгийн 6 давхар барилгын их засварын ажил дуусч ашиглалтанд ороход бэлэн болжээ. Улсын хэмжээнд эхнэрэн бүх эмчилгээ үйлчилгээг цогцоор нь үзүүлдэг улсын ганц эмнэлэг хүчил төрөгчөөр амьсгалдаг ханнаас эхлээд шуум сүлжээ тоног төхөөрөмжийн цогц шинжилэл хийснээс гадна дэлхийн жишигт нийцсэн 18 төрх өрөөг иж бүрнээр нь тогтчилж дууссан байна. Мөн төрсний дараах тасаг хэвтийн эмчилгээчдийн бүх орыг 100% шинжилжээ. Нийт 18 төрхөөр засварт орсны 10 нь бол VIP засвар байгаа. За тэгэхээр VIP өрөөнд одоо эхнэр нь төрчихж байгаа бол одоо гэр бүлийнхээ гэр бүлийнхэнтэйгээ олон хөртөгөө хамт болж агаад төрн төр төсөлмж үршгээ аваад ингээд төрсний дараах руу шилжүүлдэг энэ төсөлмж үршгээг үзүүлж байгаа. Хөдөө орон нутгийн иргэд төсөлмж үршгээгээ авахдаа төрчихж байгаа ээжийг одоо төрхрөөнд багт нь ар гэр нь одоо манай хашаанд гадаа тий шөлөө хийдэг байлаа. Машиныхаа ард одоо газэн плэдэг тавьдсан одоо ээжтэй халуун шул уулах гэж ингээд хичээдэг байсан бол одоо төрхрөөнд төрж байгаа ээж маань хав халуун өөрхөө хүссэн шулыг уух боломжтой болсноро манай одоо хашаанд нэг ч одоо ар гэр машины хаард шүл их асуудлыг зэгцэлсэн байгаа. Засгийн газрын их хүүхдийн эрүүл мэндийг сахин хамгаалах зорилтын хүрээнд амаржих газруудад их засвар өргөтгөл хийхээр төлөвлөсний дагуу их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн ерөнхий мэс заслын төвдч мөн их засварын ажил хийгдэж байна. Мөн хүүхдийн хорт хавдрын эрт илрүүлгийн 3 давхар оншилгооны төвийн барилга ашиглалтанд ороход бэлэн болсон байна. 21 онд ерхийсэд манай Баянгол дүүрүүд одоо ажлын ажиллаар явж байхад мэдэр за гандан үзүүлээд технологисыг үзүүлээд тэгээ нэг шаарлагтай асуудлуудыг ярилцаад одоо Улаанбаатар төмч 5 төрх имлэг байгаа. Тэгээ одоо хамгийн том нэг имлэг дээр одоо засвар ихгүй болохгүй байна. Ерөөсө хамгийн ямар нэг асуудал үсгэр хувийн имлэг байна уу төр имлэг дандаа ийшээ болдог байхгүй хүүхдтэй бол бот асуудал. Энд чинь хамгийн мундаг мэрэгжлийн имчнэр нь байдаг. Тэгээ тоног төхөөрөмж нь хуучирсан. Хүн хөвтөх арахгүй болсон тийм болохоор энэ дэр яг иж бүрнээр хөрөнгө оруулалттай асуудлуудыг шийдсэн. Одоо эн чинь зургаас нь ахуулаад за тэгэд засвар тэгээ хоёр өргөтгөлийн байр баригдана. За төрхийн байрлал бүрэн засвар одоо төрхийн байрлалгаар бүрэн засвардж байгаа. Доторх одоо тоног төхөөрөмж, агаар чуулалт, оор одоо ингээ бүгдэрийг олуулсан стандарт хэрэгдэж байна. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн эмч ажилтнуудын 150 хүүхдийн цэцэрлэг, амбулаторийн шин барилгын өргөтгөл зэрэг ажилд нийт 37 тэрбум төгрөг төсөөлсөн, хил гал бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөд шалтгаалan энэ тоо цаашид өсөх магадлалтай байгааг улсын хурлын гишүүн Ган Хуйг хэлж байна.